Улсын орчид ирээдүйн 4 жилийн аж амьдралын өнгийг тодорхойлоход 9 хоног үлдлээ. Харин улсын хурлын сонгоны арханд дүргийн 72 дугаар тойрон иргэд сонгогчдын хувьд сонголтоо хэдийнэ хийчихсэн гэж байна. Өөрөөр хэлбэл алт мөнгө амлагчид биш, эрдэм боловсрал өндөр ирээдүйтэй хүнийг сонгоно гэдгээ мэдгэлээ. Миний хувьд арай учирлыг сонгоно гэсэн бодолтой байгаа. Тэгээ мөрөнд төрөнгө юмш тавилцсан. Өнөөд нь 90 таалагцсан. Тэгээд сайн нэг сурчлагыг нь үзэх гээд ирсэн. Сонгох шалтгаан нь бол боловсралтай гэдэг талаас нь бол ер нь сонгох тийм бодолтой байна. Намтар төв хийж байгаа ажил бүтээлүүдээс нь үзэхэд зайлшгүй төрийн төвшөө байх ёстой залуус гэж бид үзжээ. Ийм л залуусыг манай нам төрийг барилцах их үүсэл сонгохоор нэр дэвшүүлснийг сонгогчид хүлээн зөвшөөрч байна. Учирал нэр дэвшигчийн хувьд намын мөрийн хөтөлбөрөө танилцуулахын зэрэгцээ бусад шиг богино хугацааны хайр иргэд сонгогчдод зарлахгүй гэдгийг онцолж байгаа юм аа. Өнөөдөр бид нэг их сайхан бүгдийн хаустай болгоно, бүгдийн гэр хорооллыг нь жишиг болгоно, бүгдийнх нь амьдралыг нь хаан шиг болгох чинь гэж үлгэр домгой ярьмааргүй. Би энэ галыг яаж унтраах вэ гэж шаналт сууга. Гал гарцсан байж ядуурл гэдэг гал асч шít хаасайгүй. Айл болгонд нас чинь хороо бүрт нас чинь үнэхээр энэ галыг нь яаж унтраах вэ гэдэг асуудлыг ярьж энэ байдал эдийн засгийн их хямралыг нэг төд зогсоож ийж дараагийн 2 жилдээ бид нар эдийн засгийн өндөр өсөлтийг авчрахын төлөө ханцуу шаардлага зүтгэх нь Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр заасныхаа дагуу. Иргэдийн хувьд энэ жил хариуцлагатай сонголт хийхээ мэдэгдэж байгаагаас гадна Монгол Ардын намаас улсын хурлын сонгуулийн сонгоны архан дүүргийн 72 дугаар тойрогт нэр дэвшигч учирлыг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлсээр байна.